Байрны хүүхдүүд Miss Wilson 6 сарын 1-ний кодод бид нар нэг 5 сарын 10-аар 10 14 мөрөө хавьцааны бичлэгэнд орсон байхаа. Тэр нь бол очоод хоногийн кодод болсон. Тэгээд ер нь бол зугаатай контент болсон. Тэгээ энийг ер нь бол бүтэн нэг өдөр, тэгээд хоёр дахь өдөр бүр аймар ядарсан. Тэгэхээр энэний зураг бол ер нь бол нэг дор хаяж нэг 8 цагийн дүрс мөрс байсан байхаа. Тэгээ нэг цагийн контент орсон юм байна. Энийг үз. Лайк дараарай. За, сайн байцгаана уу? Ингээд манай хүүхдийн баярт зориулсан видео контент маань эхлэхэд бэлэн болсон байна. Oh, audio is actually so good. Бидний урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Баярлалаа. За, тэгээд одоо хамгийн гол бүгдээрээ эхлээд байрлах өрөөгөө хараад өөртөө хамгийн хөнгөн гэж бодсон хувцснуудаа өмсөөд тэр хөл бөмбөгийн ногоон талбай дээр бүгдээрээ хамтдаа уулзацгаая. За юу. За. Гүүгээд, гүүгээд, гүүгээд. Гурван ортой юм байна. За, би энийг авлаа. Thank you 400 thanks thanks. Nice. Ямар хурдан сонгоч юу? За, би одоо энд ноогдох хэвээр. За, ямар ч энэ орон дээр зүгээр тавьчлаа. Энэ тал цонхоор харъя. Юу цонх гоё. Өглөө босоод энэ сайхан байгаль харж идэх юм шээ. 6 ширхэг тоглоом 2 бонус явна. За, тэгээ та бүхэн маань ингээ мөнгө цуглуулад цуглуулсан мөнгөө хүүхдийн асрамжийн газар та бүхэн маань аваачиж өгөх нэ. Тийм болохоор та нар хүүхдүүдийн одоо юм элч болж байгаа. Нэг өдрийг ингээд тоглосноо аваад тэгээд тэр тоглож байгаа бас энерги гоё хүүхдүүдийн төлөө зарцуулах гэж байгаа даа баяртай байна. Та 6 нэг баг надаас мөнгө авах гэж ирсэн одоо энэ 6 Avengers байхгүй юу? Нэр өгөөд багийнхаа алхшийг сонгочих. Та очихгүй юу? Ямар нэр? Өгөж болох юм уу? Би болохгүй. За, багийнхаа нэрийг Мөнгө хүлэгчд. Ямар Ямар аймар Энэ бүр яг аймар хүн. Би сонсоол цогтойхоо айж. Хүүхэд байхдаа тоглодог байсан тоглоомтой. Тэр яг тайлбарыг ойлгоогүй байсан. Бид нар ч яг эхний тоглолт Монголон дээр ойлгоогүй. Ямар ч бид нар ингээл хичээж байгаа л цогтойгоос мөнгө авах юм байл нь шүү дээ. Болно. Эхний тэмцээн бол 10,000 шидэлт, 20,000 шидэлт, 50,000 шидэлт гэж гурван шидэлт байгаа. 10,000-аас би 20 удаа шидэнэ. Бүгдгээс нь зугтаж чадах юм бол та нар 200 000 төгрөг цуглуулах юм. 20,000-аас ахиад би 10 шидэнэ. Нийлээд 400 мянга. За, тэгээд 50,000-ах дээр ирээд би 6 удаа шидье заяа. 300 мянга. За, та бүхэн маань эндээс заяа 700 мянган төгрөг авах боломжтой уралдаан. Оногдсон тэгээ гарах юм уу? Оногдсон гарна. Тэгээ оногдсон гарахаас өмнө заяа та бүхэн маань зургуулаа 200 мянга, 250 мянга, 2 нь 25 мянга. Кино задлан 100 мянгыг наацсан мэж оногдох юм бол 100 мөнгөөсөө 100 мянгын асуудал гэсэн. Яа, би хамгийн бага юм яа. Би бол өөртөө аягүй итгэлтэй хүрч ирж байгаа. А, мах цусаа бүгдэнгийг зориулъя. Тэр нь зогтоо намайг дандаа ингэж дуудаж мөнгө өгнө гэж уригдаж авчираад тэгээ бүх тоглоомн дээр намайг ялж аваад доромжилдог. Тэгээ би дахиж ирэхгүй гэж бодож ирсэн боловч тэгээд зогтоо гуйгаад байсан болохоор ирсэн. Энэ удаа тэгээд өөрийнхөө мөнгөний төлөө тэгээд хүүхдүүд мөнгө өгөхийн төлөө хичээн нэлж бодож байна да. Чадвал одоо тэгэл бүх тэмцээн дээр нь ялаал бүх мөнгийг л өгчмөр байна яг үнэндээ. Хөлн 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 мөнгө хүлэгчид. Гой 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 гой. Бөөгнөж болохгүй шүү. Аа, зөв. Энэ нөгөө том бөмбөг гайгүй байсан. Аа, гой. Гой. Хэн бэ? За, одоо 9, одоо 10 дахь шидэлт. She got destroyed, boys. Яасан бэ залуу? Йоо, 50 кар орооч байх шиг. Чимээл холдоо. Аа. Хоёлаас яг огтлох шээ тэр. Баяр хүргэе 200 мянга. Easy 200к. За, 20 мянган 10 шидэлт ирлээ. За, одоогор манай хост амарж ин их алжаасан болтой. Ус мус Ус Ус өгөлдөө. Энэ ус өгөөгүй ш. Аймар хэрэгтэй наа. Ус мус өгөхгүй албаар ингээ горчилгож байгаа юм. Маань метр 75. Үу яа, ямар балиар ойрхон юм бэ? Аа. Хана, thanks for 17 years. Ус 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 ус. Ой, сонссон шүү. Ус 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 ус. Okay, okay. Окей гэлээ. Аа, Ээ, гоё шүү. Болж. 20 мянган сүүлийн хоёр шидэлт. Мөнгө хөөлөгч. Та ахыг гүйлнэ. Мөнгө хөөлөгчд гинэ. What is glizzy? За 50 мянган 6. 50 мянга өрлөө бараг. За 50к. Ойртороо. Ээж энэ амьсгалаад байж шүү. За амьсгалын шүү. Би бараг амьсгалаад байна. Ард бараг оцсон байж байгаа ямар заваа юм. No. Яа! За сүүлийн дөрөв шид. За яаж оноч? За сүүлийн шидэлт 50 Үсээ будаг гарцсан байгаа нэмба. Үс ургаад хөөрхий. За сүүлийн шидэлт 50 мянга. За нийт бол за манайхан маань 700 мянган төгрөг хожсон байна. За тэгээд 700 мянгаас хасах нь 100, 600, 500. Бид нар нийтдээ уул нь 700 хожсон байсан ёо. За 400. За эхний тэмцээнээс та бүхэн маань хүүхдүүдийн асрамжийн газарт 400 мянган төгрөг хожсон байна. Баяр хүргэе. Зундаа ордын тоглоом тий 50к-гаа хадгалах гал чармаасан штэ. Тэгээд ялцсан штэ. Аймшигтай байсан. Миний толгой одоо энэ нэг бондгор юмтай болцсон байгаа. Сүүлээс хоёрт үлдсэн. Энд чи бас гайгүй амжилт байхгүй юу? Ингээд жижигхэн биетэй болохоор нөгөө шоргоолж моргоолж чи наадах наачих маачих гэл тэгэл шоргоолж шиг байх юм бол гэсэн чи яг үнэндээ хар хорхой шиг л очиж байна. Тэр 50к дээр нь ороод ирсэн чи яг ерөөсөө л тулаад ирсэн аймар эвгүй. Яг ингээл зогсож байгаа бол нөгөө хүнээс нь ингээл бултгаал зогсож байнгод ардаас ерөөсөө ингээ яг оноход бэлээ ингээ бүр амьсгалж амьсгалж. Раунд 2 эхэлж байна. За раунд 2 маань яах вэ гэхээр салтаагаараа гарах. Энийг бол Ой та нар энэ тоглоомыг тоглож үзсэн үү? Энэ тоглоомыг цогтоо бараг хүн болгон мэддэг юм шиг ярьсан. Энэ тоглоомыг бараг мэддэг хүн байгаагүй тэхүү цогтоогоос өөр. Энэ тоглоом ер нь та нар тоглож ирсэн үү? Энэ салтаа гэдэг тоглоомыг. 90-ад онд хүүхдүүд аягүй их тоглодог байсан. Бас 2000 оны эхэн үед. Энэ яах вэ гэхээр Миний микийг оруулаагүй тийшээ сая. 90-ад онд хүүхдүүд аягүй их тоглодог байсан. Бас 2000 оны эхэн үед. 80-ад оны юм байгаа байхгүй цогтоо. Энэ яах вэ гэхээр бөмбөгөө хана руу шидэнэ за юу. Хана руу шидээд ойгоод ирсэн бөмбөгийг салтаагаар гаргана. Одоо би та бүхэнд үзүүлье. Бөмбөгөө шидлээ. Ирлээ. Салтаагаар гаргана. Оо харслаа. Энэ ингээд энэ их аваа. Нэг гаргаад сая өстэй. За ийм ээ одоо яах вэ гэхээр гурван шир зураас байгаа хамгийн доод талх нь Бага байх аав ээж л тоглодог байсан. Бага байхад байрны ах нар тоглодог байсан. Энэ октоо тоглодог гэсэн цогтоо. 10 мянга, 20 мянга, 50 мянга шүү заа юу. За. Нэг хүн 3 удаа шидэх боломжтой. За. Үзэлт байхгүй шууд за хэн нэг шидэх юм тэгээ шууд хоорондоо яриад энгөө уралдаанаа эхлүүлцгээе. За Баатараа. Йоо. Баатараа за багийн ахаас эхлэе гэж. Би гэхдээ нэг үзэж идэх үү. Баатар ахаас өмнө нэрээ хэлэхэд лайк дараагүй жижигхэн бавт. Энийг манай үеч тоглодог байсан чи хөгшин байж яагаад мэддэггүй юм. Би яахаар хөгшин байд юм. За эхэллээ. Эхний гурван шидэлт. За би энэс харна. 10,000 байдгүй. Байж л. Энэ мэт Байж л та. Тийм байна. Тэгээ одоо нэг явчих саях чи үлдсэн байхгүй юу байж байгаа. Үгүй. За хоёр дахь. За хэд рүү шидэх юм? Мэдэхгүй за тэгээ аман андаа рандом зүгээр. Ойрхон ойрхон. Э наа чи 50 та. Тооцоо тооцоо. Хоёр ойж Үгүй штэ. 1 1 1 1 1 1. Я энэ хоёр он гэж хэлээг байхгүй. Тал дээр юу билээгүй те. За нэг нэг хой хой. 10 жилээ төгссөн хүмүүсээ онигоо болмооргүй байвал зүгээр хоёр хараа ариачтад ингэх юм уу? Нэг энийг тооц. А сая тэгсэн юм уу? Тэгсэн штэ. Би асуух юм байна. Цогтоо тэгээд чи газар оохоос нь өмнө салтаагаар гаргах гэдэг. Одоо хараа ирэн штэ. За чи өөрөө яг зөвөө хар л да. Бөмбөгөө шидлээ. Ирлээ. Салтаагаар гарна. Эхний хоолтон дээр дээгүүр гарна. За 2 0. Оо юу вэ? За За уучлаарай. Би чи 16 та штэ. За. Шидэх жоохон. 10,000. За манай Баатар маань 10,000 авч чадлаа. За хоёр дахь хүн хий. Октод яв. Яана! Чиний мөргөж болохгүй шүү. Салтаагаар. За 10 багаараа гусаа. Октод энэ дээр чи алдсан штэ. Байлгүй. Энэ ийм хэцүү гэж би үнэхээр бодоогүй байхгүй юу? Би үнэхээр тоглож байгаа. Бас асуудал нь болонгууд энэ нөгөө хана нь болонгууд ийм барзар хана байсан. Тэгээ яаж шидэх нь хамаа бараг байхгүй ингээд. Яаж ойх нь хамаатай байсан. Тэгээ жоохон ар царынхаа зүүн рүү ойчих юм бол энэ зүүн талын хандлугаа л ер нь ойчих юм бол энэ угаасаа бүтэхгүй тоглоом байлээ. Би түрүү аймар ингээд амархан яриад байгаа шүү дээ. Та ча тоглодог. За хоёр дахь нь явлаа. Өндөр шид. Болооч. Өөр л буруу санаалах. За дуусаа хоёр. За уучлаарай. Чи сая яаж байгаа? Тэгж гоё шидчихээд. За сүүлийн. Энэ үсрээч тэгэхгүй чи яа? Ухаан санаач зүгээр ярьц ярьц. Хөөш. Би танаас бас боломж олгоё за юу. Юу вэ гэхээр та нар холдож шидээд энэ чи 100000 штэ. За хайшаа хамаагүй шидэн за юу. Ойгоод ирэхэд нь ар талаараа гарах юм бол double тий за юу. Ойлгосноо? Одоо чи юу Хаан зураг авсан. 50,000 руу Энэ нэг Тэрэлжид нэг юм сургууль идэм билээ. Тэгээд энэ Тэрэлжид очиж авсан. Шидлээ буугаад ирэхэд нь ар талаараа гарах юм бол шууд 100 мянга. Болж байна уу? 10 руугаа л шидэ те манайхаа. Тэр айгуу 50 өөр За би яг тэгээд Чи арай өмнөхийнхээ юуг нөхөлтөө. За. Хойш хойш. Битгий юм яриад. Манай айгаа сандраад нь яг үндэ бас. Яг. За шидэ шүү. Аа. Улаа бака минийх байсан. 30 мянга. 30 мянга авлаа. Аймар. Артлаараа. Ахаа 30 мянга. Шууд за одоо 90-ийг холдсон байна. 100 мянга байна уу? Тан тан. Байгаа байгаа. Таны хэд вэ? Өндөр л байлаа да. За одоо 50 мянга. Баяр хөөрний өөрөө 140 мянгаыг хожлоо. Яг явж чадвал арай энэ дээр нэлээх мөнгө цуглуулах боломжтой байхгүй. За окей. Гадаа бас амьдардаг байсан. Яа. Байдгүй. Яач вэ? За зүгээр манай охид яг өмнө нөгөө тоглож үзег болохоор чадахгүй байх шиг байна. Гэтэ олигтойхон шидчих. Гэтэ энэ бол яг анх удаа тоглож байгаа эвгүй л тоглоом байлээ. Нэг хэд хэд шидэд тасчлаа юм байл арай. За за өөдөөс нөөдөөс. Баяр хөөргийн 10 мянгаыг хожлоо. Хоп. 10 мянга. Ээ 20-ыг хожлоо. 20 мянга 170 мянга хожсон байх одоогийн байдлаар. За манай Энэ видео жарна. Юу вэ? Ээ тэгвэ. Шоконд орж байгаа. Энэ сая гэд далийн очиж байгаа байхгүй юу? Арай өвчнө шít юм байна. Бай за сүүлийн. За үч. Нөө гол нь яаж явахаа мэдэхгүй бид нар ямар ч бэлтгэлгүй хийж байгаа болохоор нэг хэд хэд шидээд хэр хүчтэй шидэх юм бол ойх бай байх байгаа авч байгаа. Би одоо энэ хоёр шидэд одоо гурав дээр аваа багцааж байгаа. Одоо хүчтэй шидэж байгаа. 50 мянга. Easy зонка. Drax went back. Би одоо айгаад. Би ч бас одоо анх удаа. За 30 мянга. Ээ байдгүй. Би одоо ааш нэг партер тоглоом тоглоомдоо Тэр нэг тоглоом тоглоод ахмар. За Наадмын наадам маадмаар стадион дээр явж идэг тэр. За яа. За Салхийн 50, салхийн 50. Чүү. Монголчуудаа энэ 10 мянгаас үүр тагдгүй. За сүүлийн. За яаж нэг гаргаа. За 30 мянга Одоо чадна за төвлөрж байгаа. Ээ өөрийгөө дагуулчлаа. За ямар амар чимээ. Манай мөнгө хүлэгчид маань энэхүү уралдаан дээр надаас 270 мянгаыг авч чадлаа. Баяр хүргэе. Хан дээр оноо аваагүй. Тэгээ амьдралдаа анх удаа тоглож үзсэн тоглоом байсан. Салтаа малтаагаа сайн ажиллуулах хэрэгтэй л байсан юм шиг лээ. Тэрний тухай ямар байна уу? Би анх удаа тоглож байгаа. Тэгээ тийм тоглоом яг яаж тоглохоо мэдэхгүй. Зөв бөмбөг яг ингээд доош ороод ирэх гэсэн чинь орж ирээгүй. Тэр өстө сонин тоглоом байсан. Яг хан руу ингээ бөмбөг шидсэний салтаагаараа гаргаж. Жоохон бодоод ойлгохгүй л байгаа. Яг та яг дээр үед яг та нар одоо яг юу шидэж яг салтаагаараа гаргадаг гэсэн юм. Яг том бөмбөг үү эсвэл ингээд теннисийн бөмбөг одоо тийм бас олон бас байдаггүй л байсан мэлгүй дээ. Ямар муухай дээр үед. Юу яриад байгаа бэ? За уучлаа. За нэг үзэгдэхээ шидсэн чи бүр тооцсон байт юм да. Охидууд их ихэвчлэн тоглодог байсан. Гэхдээ яг бас охидууд мохидуудаа дагаа зөндөө тоглож ирсэн. Тэгээд бас хуучны юм байлээ байл. Тэгээд сая хүмүүс харин жоохон бүгдээрээ тоглож байгаа уу гэхээр гайхаал нэг тийм. Тэгээ мөнгө хүлэгчид бол миний ард ирсэн байна. Энэ бол мэдээж бонус раунд. Бөмбөгөө унagaахгүй л волейболоор харилцаатай авалт болгон 10,000 та нар хэдийг олно өөрсдөө мэд заяа. Алдвал яах юм? За энэ дээр шиш ёо. Тэгээд энэ бонусаа дуусна. Араа энийг араа бэлдэх та бүхэн нэг 1 минут өгье. Хоёр шүү. Бүгдээрээ. Энд чинь хаяага адрах байхгүй юу? Аа. Яваарай яваарай. Үе. За ингээ хатсан. Үгүй сая тогтоод сааталцсан. За. Бэн. Ой гой. Зөв. За миний уран. Жоохон дорвитой хүчтэй гэж манайхаа. Жоохон өндөр. За энэхүү байрны хүүхдүүд видео контентыг манай мэдээж Апу дээрээ компани Baby Оо, энэ яг Mr Beast чиг явлаа ш. Та нар цаг өгөө тэр оронд би реклам авна шүү гэдэг. Shark сүү маань ивээн тэтгэж байгаа. За тэгээ мэдээж оролцогч нартаа энэхүү сүүнээсээ амсуулъя. Сахаргүй гэхлээр шүү дээ энэ чинь 3 г уурагтай байгаа. За энэ 100 г юм дотор шүү дээ. Тэгээ нэмэлтээр сод кальцтай сүү. Ингээ яриад байх юм бол үзэгчид бид нар мөнгө аваад реклам хийж болж байна. Үгүй эднийг оруулахгүй байгаа шүү дээ. Энийг оруулахгүй шүү. Baby Shark. Baby. Baby shark. That was good. Манай мөнх үзэгчид байна одоогийн байдлаар эхний хоёр үеийн араас надаас нийт That was W boys. 10,000 төгрөг хожсон байгаа юм шүү. Одоо наадах чинь сая төгрөг болгоно. Саяас илүү гаргана гэж шүү амжилт. Ее за. Илүү. Зөөлх хаялаа. 20. За 40. Ими авна шүү бүрэн. Go go. Ой миний долоод байсан шүү. 2-оос 100. 100 мянгыг зүгээр авахгүй бид нар нэг амь авъя гэж болно. Тэгээ бид нар илүү чадна шүү дээ. Чадна. Гэтэ ер нь бол сая яг халаалтаа бодоход бид нар гэхдээ ер нь потенциал мангар муу хүмүүс гэдэг. Бид нар нэг үзчихэд төхөө дахиад ганцхан үзчихээ. Үзэх гэж байхгүй шүү дээ. 100 авчил яасан. Таваас илүү ойлгож чадахгүй ч юу. Чадна шүү дээ. За авъя. 20. Чиний аваарай. За 40. 60. Чиний аваарай. Аваарай чиний. Ойсон шүү. 160. Нийт хоцсон мөн хэд вэ? 700 770 830 830 Биш 790 штэ. 679 биз дээ. 670 Тэр чинь 168. Харин тий тэгэхээр чинь хэд биш. Волейбол дээр чинь мөнхөн шиг бурдах. Мөнхөн тэр бөмбөг худалдаж авсан. Бөмбөгний сонголт их хатуу байсан юм шиг. Бид нар бөөндөө нөгөө мөнхөш шүү. Тоглох байсан ч юм билүү? Хэн мэд. Мөнхүүш гэдэг хүний буруу байх гэж би сонслоо. Чиг сонсохны нэг бөмбөгний асуудал яриад байсан. Тэгээ хэрвээ анзаарсан бол волейбол дээр надад нэг ч бөмбөг ирээгүй. Тэгээ над дээр ирсэн бол яг магадгүй гайгүй явах байсан байх. За тэр би бөмбөгийг авсан би тэр бөмбөгийг авсан юм аа. Би авсан юм аа. Тэгээд би юу яагааг тэр би бөмбөг мэдэхгүй штэ. Тэгээд нэг волейболын бөмбөг авъя гэж өгснийг л авсан. Тэгээд тэр нь яг тийм болслоо. Түүнээс нэг хоёрын хооронд дээр гороож мороогоогүй Баатара. Бид нар гол тэгээд бөөндөө зэрэцэн зогсоод оочирлоод яриа авч байгаа байхгүй юу. Тэгээ мөнхөш хамгийн сүүлд яриа өгч байгаа байхгүй юу. Тэгсэн чинь яг ингээд зүгээр ингээд мөнхөш шиг бид нар бүгд ингээд тавуулаа ярьж дуусаа ингээд хажуу сонсоо сууж байгаа. Бид нар зүгээр бөөндөө л зүгээр камер руу орж оо мөнхөш шиг бороо. Тэгээ мөнхөш л авч Энэ царайгаар заа. Бөмбөгний асуудал. Мөнхөш зэрэг аймар сонин болцсон сууж эхэлж байгаа заа. Мөнхүүш гэдэг хүний буруу байх гэж би сонслоо. Чиг сонсохны нэг бөмбөгний асуудал яриад байсан. Тэгээ хэрвээ анзаарсан бол Одоо над руу орж байгаа. Волейбол дээр надад нэг ч бөмбөг ирээгүй. Над дээр Лангаас шидлээ. Энийг агаар дээр нь унахаас өмнө барьж авна. Барьж авч чадах юм бол 50 мянга тэгээд нэг хүн 3 удаа оролцсон. Манай мөнх үзэгчид маань надаас 900 мянган төгрөг авах боломжтой байгаа юм байна шүү. Одоо нийт дараа цуглуулсан мөнгө чинь 830 байгаа. За бэлэн үү? За бэлэн бэлэн. Хэдүүлээ арай том хүний нэртэй байгаа тийм үү? Нэрээ солих уу? Мөнгө хүүлэгч нар гэдэг шүү дээ. That is so close, man. Байх тийм хэцүү юм байна. Come on. Нэг ингэж бариарай гэж зааж өгсөн байхгүй юу? Тэд нар буруу байсан билээ. Яг хурдан ирвэл ингэж барьдаг юм шиг байлээ. Тэг мөнхөн шиг цогтоо ингэж хөнгөн шидэж байхад нь бол зүгээр очоод тэвэрсэн зүг байсан. За сэдээс сүүлийн боломж. Эм. 100 мянга. За мөнхөн шиг эхлэх. Яа. За тооцохгүй юу? За. Airball. Airball. Сайн Airball. тооцохгүй. Манай нэг шидэхээс ичээд байна. Энэ яриагаа тоглоом болгоноор авсан уу, сүүлд нь бүгдийг нэг авсан уу? Сүүлд нь бүгдийг нэг авна шүү дээ. Тэгэхгүй яриа болгоны дараа ингээд зүүгээд энэ чи ажил байгаа сте. Шүдээр аваарай. What the fuck? Энэ бол гоё спорт байлээ. Доогуур гэдээ чи. За хоёр дахь нь. Зураг бол 6 сарын 10 хэд дээр л хийсэн дээ. 14 мөрөө юм уу? За барьсан барьсан. Баг баг. Яа. За Шимэн. Дундуур орсон сэтгэл яриад байхаараа. Арай Мэдэхгүй ингээ сэтгэл авсан чинь надад нөгөө 100-гийн хайр шиг санаанд ороод ирсэн. Хоёр дахь. Тэгээ 5 сарын 10 хэд дээр. За Ой, манай дундаж аймар хүний 100 авч байна. Овор их мундаг орсон. Цээжээрээ цээжээрээ. Цээжээрээ. Шууд тэврээд аваа. Хатсан бол аймар явсан. Энэ аймар сөрийн юм байл ингээд явж ийснаа ингээд нэг юм явж байгаа зам нь ингэж л явд юм байлээ аймар сонин. Ингээд шидэнгүүт эхэндээ аймар хүчтэй байж байгаад агаарын эсэргүүцэл ирэнгүүт ингээ ухарчдаг юм байлээ. Аймар сонин эвгүй юм байлээ энэ бол. Эвгүй юм байлээ. Ямар өөр юм бэ? Ингээ харангуут ингээ холж явах гээд байгаа юм шиг мөртлөө буцаад ингээ ухарчна. Хомсоо. Арай аймар ууртай хүн чи те. 400 мянган орлого хоёр хумсны гарлагатай. Толгоогоор авах уу? Тэврээд ав. Аа. Аймар. Явнаа. Оо, nice. Бид нар угаас тогтоо мөнгийг л хүүлж байгаа. Манай залуус оо гүйлтдээ 100 мянга явах уу? Та нар гүйнгүүт би араас шиднэ эргэн шараа барина 100 мянга. За 3 2 1 явсаа. Оо оо оо. Энэ хардаа бүр ухарччаа хэвээ. Ингээд явж байгаа биш болсоо би бүр ингээд итрээ явлаа гэсэн чи эргээ харсан чинь ухарч явдаг шээ. Тэгээ тооцоо. Би амархан бодчихлоо. Би бүр 3 2 1 явсаа. Оо оо оо. Муухай ч гэсэн яг нохой санагдсан. Харин нөгөө нохой зуудгийг л бид нар мэднэ. Хүн ингэж тоглож юм байлээ нэг. Энэ аймар гоё спорт лээ. Би амархан бодчихлоо. Би бүр сая зууд юм уу гэж бодсон шээ. Бас салхи аймар хамааралтай юм байлээ. Сая салхигүй тохиолдолд ингээ буцаж байгаа. Салхи ингээд ерөнхийдөө юу гэдэг цогтойгоос бидний шидэж байгаа зүг ингээд хүчтэй салхилангуут бүр цааш явчихад. За гүйсэ. Тэгээд хардаа ингээ ухарчж байгаа байхгүй юу? Ухард юм байна те. Аа за би ойлгоцоо. Би ойлгосоо гэсэн бодож өгөөгүй. Тооцоо тооцоо. Чи яг аль би авах гэж байгаа хүнгүүгээ тэгэхээр зогсчих. За явах уу. За. Та зургаа зогссон. Why not, man? Би нэг шидэхгүй. Авсан тэгээ хэд юм 500 юм уу? Барьж чадах юм бол би 500 мянга өгье заяа. За. Хөө. Алдах юм бол хоцсон мөнгнөөс чи би 250 мянга чи буцаагаад. Тийм үү? Тэр мэдэхгүй байна оролцоо. 500 мянга ч үзэлтэй. Гоё шидэх юм уу? Одоо чин хятад шидэлтээр шиднэ. Алдвал. Хэдүүлэнгийнх нь дундаж аймар өндөр байсан шүү дээ. Чи яагаад гарч боломжтой барьлаа. Гоё шарч. Над руу ирчүүл яана. Яа. Зүгээр зүгээр. Би сая ярьсан шүү дээ бараг. Та дахиад шидэж штэ. Нэг нь байна байна гэрээ. За тийш яваа. 500 мянга. Энэ дээр та нар сайн нэг зүг хожлоо баяр хүргэе. 14 жилийн өмнө А, Clash Boys. Цэцэг тавгаар ингэж тоглолт тэмцээнд орж ирсэн. Тэр санаанд ороод. Дараа нь ингээд шид тоглоход үнэхээр гоё эсөө. Хүүхэд насны дурсамж сэдрээд гэх юм уу да. Яг бүгдийг ингээд цогтойгоо аймар гоё тааруулаад шидсэн болохоор тэрэн дээр бол айгүй талархаж байгаа. За хүн болгонд 3 сум өгнө. 100 мянгаас харавх юм уу? 50 мянгаас харавх юм уу? 20 мянгаас харавх юм уу? Хамаагүй та бүхнээ сонгоод та нь өлгөсөн байгаа шаарнуудаас аль нэгийг нь онох юм бол та мөнгө авна за юу. Өөрөө хэдээс эхлэе? А би 50-аас эхлээ 100 явна. Энэ бол хол юм билээ. Дундуур нь гараа явчлаа тий. За 100 юу. Энэ дээрээрээ. 100. Энэ чам хол юм билээ. Жөө. За 100 мянган хоёр харуултын эхнийх. Яа, ер нь ойрхон өнгөрлөө. 20 дээр оч, 20 дээр оч. Нэг байна уу? Яа. Яа, энэ торыг бас оомногдож байгаа. Авьяас гохгүй. 100 юу 50? За би 20-оос эхэлж. Оо 20-оос гэнэ. Нэг жинсэн. Ахлагчаа 100-аас бол юу даа? Өөрийг чи яагаад ахлагч болгочих вэ? Амжилтаа гаргахын тулд ер нь төвлөрье гэж бодож байна. Та жоохон шалж байгаа. Үгүй энэ цэвэр RNG санагдсан. Энэ яг юу гэдэг юм. Хаана онилох юм аймар юу л юм бэлээ. Уул нь ингээд YouTube өмнө нэг юм чавхны бичлэг үзчихсэн юм ингээд яг хамгийн юу гэдэг аюултай чавхыг хийж байгаа бичлэг энэ тэр гээд. Тэгээд яг юм хүний ингээд яг хүнийг симуляц хийсэн нэг юм силикон хүн лүү ингээд чавхаж мавхаж байгаа. Тэр бичлэгийг харахад бол уул нь ингээд хажуу тийшээ харж байгаад ингээд чавхдаг юм бэлээ дээ. Тэр тэгээд нэг гол энэ нөгөө лаг чавх биш болохоор ажилдаггүй юм бэлээ. Sig welcome back. Задлангийн хэдтэй бэ мэдэхгүй байна. Нэг 40 40 байгаа хаа. Nice, nice. Энэ бол зүгээр RNG. 20 онцлоо. 20 онцлоо та одоо тал дээрээс юм уу? Гой гой гой. Тийм ээ. Тийм шүү дээ. За 50 мянган харуул. Яа, дундаа. Одоо яах юм? За 100 мянган сүүлийн харуул. Шууд 100-аас сэтэс. Шууд 100-аас. Вау. 10 жилдээ чавхаар тоглолт хэр тоглолт байсан? Ерөөс тоглож байгаагүй. Мэдэхгүй. Бага байхын чавх аюултай маюултай ер нь бол бага байхын л бүгдээрээ л чавхаар тоглож байгаа хүүхэд ер нь харж байгаагүй тэгээд ийм тархинд чинь ингээд нэг юм айлын цонх хагална магална тими мими гэдэг юм суучихсан болохоор багаас суугаагүй шүү дээ. За CTS 100 мянган эхний харуулт. Юу вэ? Сая яваагүй юм. Тэгээ доошоо л. Тэгээ миний бодлоор энэ юу л юм бэлээ? Ингээд чавх байгаа шүү дээ. Хажуу тийшээ харуулад явчингууд ингээд ийм хоёр байгаа. Тэнгүүтээ ингээд онилонгуут энийхээ дээгүүр ийшээ ингээд онилно шүү дээ. Гэхдээ гол асуудал нь ирзэн нь нэг ингэж сунангуут чиглэл нь ийшээгээ доошогоо яваад л байгаа гэж таас. зөв Шулуухан тэгшхэн барьж харуулсан бол хамаагүй дээрээс юм бэл. 50-аас нэг явуулаа. Энэ 100-аас хүрэхгүй юм байна. Чи бараг 20-оос явуулсан чи хүрэхгүй. Миний онох шаа бараг нэг хэсэг баха. Яа 20 минут очихгүй дээ. Дарааш. За. Октод найдвар шүү. За. 20 50 100. За эндээс үзэж. За 100-аас үзнэ гэж. Өндөр дээдлийн шонгийн өндөр. Тэгээ энэ бол нэг тэгшин нөө шимэл болонгоос ингээ тэгшин барьсан шүү дээ. Тэгвэл шонгоо онцож байгаа байхгүй. Миний нөө ажил шаруулаа барингууд доошогоо олигдоод Онцлоо шүү. Шонгоо онцлоо шүү дээ. Одоо шаараа байна. За. Хоёр шон. Бидний тохиолдолд зүгээр энэ дээр юм шиг. Лаа зовч. За дараач. За. За 20 мянгаас хоёр харах нь. Чами Red Bull рүүгээр уул нь Чами ирнэ гэжсэн Red Bull ирнэ гэжсэн тэгээд болцгс. Нэг шинэ нус гойжод явж өглөө нөгөө чинь. Яа ядаж 30 мянга. 20 штэ. 300 мянга. А 30 мянга. Эн чинь ингээд нэг юм хоногоор явж байгаа. Тэгээд гадаа салхи малхинд ингээд шороотой. Тэгээ нэлээд бид нар аймар ядарсан байхгүй. Хэрхэн онохыг үзүүлье. Хүрээ. Энэ орохгүй. Харсан уу? Чами орсон бол чи одоо энэ бичлэгийг үзэж болохгүй өстэй. Бараг л. Мянгаас ингэж онодог байхгүй юу залуу. Мишель аймар хөөрхөн ааш тохин мэлээ. Аймар хүн Яг бэ. эндээс нь усч та. Сая гэхдээ бас азар. Би яг Онохгүй онц. явхдаа яг хийж бодсон. Мянгаас оноход бол ийм амархан байлаа. За жоохон дээгүүр. Уул сум нь бол агаар дээр бол баг бүр дугарч байна. За Баатара. За би ингээд хараа ингээд саяныхаа өөрийнхөө оносон 100 мянга та нар тандивлаж байгаа шүү. А сая энэ мөнгөтэй арваа байсан юм уу? Мөнгөтэй араа шүү. Тэжтэй тэрийгээ. Энэ угаас RNG юм билээ. Ямар муу. За. Яа, завсаар нь орчихлоо. Завсраар нь орчихлоо. Манай мөнгө хүлэгчид маань нийт 60 мянган төгрөг. Тэгээ миний энэ 100-аас оносон 100 мянган төгрөг нийлээд 160 мянган төгрөг хожсон байна. Баяр хүргэе. За чавхал удлаа мэлээ. Чохон дээр оноо аваагүй. Гэхдээ яг хөө миний сум гоё гарч илээ бас. Сонсогдсон байх л тэ. Оо чавхтай би хоёр оносон ш нэрээ. Шон руу нониглох юм болвол доошоогоо явна гэл. Тэгээ шон руу нонилсон чинь шоны ноц. Тэгэл за одоо тэгвэл нэг жоохон доошлуулъя гэ. Дахиад жоохон доошлуулсан чинь дахиад шоны ноц. 5 дахь үе маань эхэлж байна. Жири давгүй ажиллаж шүү дээ. Жиритэй өмнө зөндөө Багахаас эхлээд 2 3 удаа. Аа-ха үзэж өссөн байгаа. За тэгээ манай 6 оролцогч маань Аа-хад оролцсон. Хариулах юм бол та бүхэн маань 100000 төгрөг хожино. Хэрвээ асуултан дээр алдах юм бол хасах 100000. Ah, fuck you. Хүнд амь гэж байхгүй, минут хугацаа л гэж байна. За юу. Хүн юм яриад байгаа дараа мөнгө хүүлэгч нар араа селфи хийгээд байгаа байхгүй юу? 5 минутын хугацаанд хэр их мөнгө олох нь уу алдах нь уу бүгдээрээ хамтдаа харцгаая. Энэ манай шившиг. Одоо би бүр ингээд энэ хүмүүсийг шоол яад. Тэгэхээр та нар үндсэн хууль хэдэн бүлэгтэй мэдэх үү? Үндсэн хууль бол хэдэн бүлэгтэйг бол нэрээ хүн заадаг юм байл. Эзэ сонсож байгаагүй юм байлээ. Бусад нь бол шившиг. Аа-хаг ингээ бүгдээрээ хамтдаа Yes, хаахаа болгоцгооё. Тэ шившиг Цэнхэр шарын мшиг. хүний дундаас ямар үг гардаг вэ? Улбар шар. Бараг зүгээр ингээд аймар худлаа үн тэнэг юм хэлж байгаа. Ингэж эхэлж байгаа байхгүй юу? Цэнхэр шар хоёр өнгөний дундаас улбар шар өнгөө гаргаад эхэлж байгаа байхгүй юу? Буруу. За, ийшээ за. За, цаашаа цаашаа. За, цэнхэр шар өнгөний дундаас ямар үг гардаг вэ? Ногоон. Зөв байна. За, Монгол улс үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? 2. Цаашаа. Үгүй үндсэн хууль хэдэн бүлэгтэйг энэ чинь зураг авалтын баг бүгдээрээ л мэддэггүй юм байлээ. Үгүй 10 жил заадаггүй юм гэж бодсон. 10 жилийг заасан бол яаж нэг нь мэдэх байсан байл гэдэг. Буруу. Монгол Тэгээ гол нь чи цогтой бид нар яг таах гээд байна гэж бодоод ингээ явуулаад байсан юм байлээ. улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? Наашаа. Мэдэхгүй доошоо. Явлаа. Монгол Улс. Биш ээ. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? Буруу. 13. Буруу. Монгол улсын 4. Буруу. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? Одоо наадахаас ээжтэй. Наа чи ингэж тойроод Та шүү дээ. та. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? 9. Буруу. 11. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? 11. 11 буруу. Монгол улсын үндсэн 12. 12 буруу. Монгол улсын үндсэн хууль. 6 л байсан. 6 л байсан. Ингээ нэг минут явуулчих жоох байхгүй. Утгыг илэрхийлж үндсэн хууль. За энийг алгасан. За дараачих нь бачим гэж ямар утгатай утгыг илэрхийлж байна? Бачимдах ингээд хэцүү дарамттай. Биш ээ дараачих. Давчуу гэсэн утгыг илэрхийлнэ. Биш ээ. Юу вэ? Эцэг бачим бачим. Хоолой боогдох гэж. Хоолой боогдох биш ээ. Маш их. Цаашаа. А? Маш их. Биш ээ цаашаа. Битүү. Бачим биш ээ. Ой. Битүү өрөх. Бачимдаараа бачимдаараа цаашаа. Биш. Тэвдэх. Тэвдэх. Арай өөр өгөр. Тэв оо оо. Та нар бараг ой 2 сая алдлаа. Аахан хаард байсан уу? Тэвдэх бачим. Бачимдах. Сандрах. Энэ гол нь 5 минутаар ингэ тооцож байгаа болохоор уул нэг зөв хариулаад яваад байвал бол аймар их мөнгө хожих боломжтой л хальтай. Тэгээ энэ ингээд тойронгуут ингээд нөгөө асуултаа солихгүй байсан. Тэгээд таалах гал ингээд цогтоод хариулаад байсан. За юуныхаа яаралтай гэсэн утгыг илэрхийлдэг юм байна. Цаашаа авлаа. Ямар амьтныг Монгол бичигт минийхээ гэж бичдэг вэ? Энийг бол би мэдэхгүй байсан. Юу гинэ? Ямар амьтныг Монгол бичигт Минийхээ. Энэ бүр Тэгээ зогтоох минийхээ. Минийхээ гэж бичдэг вэ? Эрвээхэй. Минийхээ чи юу лээ? Минийхээ. Мэгээр ихээс одоо мэдэхгүй л та. Минийхээ минийхээ биш. Юу юм? Эрвээхэй. Гол нөө эл үсэг байхгүй болохоор ингээд тааж чадахгүйсэн. Үгүй эрвээхэй гэж сонсогдож байгаа юм шиг байсан. Минийхээ. Мэгээр эхэлсэн ямар амьтан байдаг тэгвэл? За мэдэхгүй. Мэ мэ. Мингижиг. Мэхий. Мэхий зөв бай. Онгонуудаа хичээсэн хэлээ. За дараачих хүргэний хүүхэд. А? Юу гинэ? Хүргэний хүүхэд. хүүхэд. Ач зээл واخгүй юу? Аль нэгийг сонго. Аа? Аль нэгийг сонго. Юу? А хүргэний хүүхэд чинь миний. Зээ. За зөв бай зээ за. Үнэгний зулзага. Үнэгний зулзага. Гүн. А? Гүн. Биш ээ зээ. Гавар. Гавар зөв байна. За Монгол улсын хамгийн за энийг чадахгүй байх. Монголын юу дэлхийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 70. Биш. 80. Үгүй. 90. Биш. Цаашаа. 90 гэж. Ус үстэй. 70 хэд л байгаа ямар ч 75. Биш. 73. Биш. Цаашаа. За нааша ороо юм аа. Хүний бие юм уу? хувийг ус эзэлдэг вэ? 80. Биш. Цаашаа. 60. Биш. 71. Зөв. Би 71. За. Тааж байгаа байхгүй юу? Хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 90. Цаашаа солиороод байна. За, хүний биеийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 70. Чи би авсан тооцохгүй. Чи шивнэсэн. Тооцохгүй. За. Монгол улсын энэ чи мэднэ байж. Яа юу? Би мэдэхээр яа би? За. Монгол улсын төв цэг. Аа, Өмнө говь аймаг. Биш бороо. Аа, биш ээ. Өмнө говь гэж байгаа байхгүй юу? Цаашаа Монгол улсын төв цэг. Өвөрхангай. Зөв байна. Өвөрхангай. За. Хүн амьтны дүрстэй хүүхдийн тоглоомын ерөнхий нэр. Хүүхэлдэй. Зөв. За. Маш нарийн зөөлөн ноосыг юу гэдэг вэ? Апраар хэлсэн байгаа нэ. Мэдэхгүй. Зөөлөн ноосыг юу гэдэг вэ гэдэг. Ноос бид ингэж боддог шиг ингээд энэ бол ноосны ноос, энэ бол ноолуур хоёр тусдаа юм гэж бодсон чинь зөв ноосон дотроо ноолуур багтдаг гэж асуугаад би гайхсан. Ноолуур. Зөв. Би энэ асуулт аймар гайхсан. За, шавжны нэртэй орд. Хэлэнц. Зөв байна. Дэлхийн хамгийн жижиг хот улс. Ватикан. Зөв байна. За. Чингис хааны бага хатны нэр. Есүх хэлв. Биш ээ. Биш ээ. Чингис хааны бага хатны нэр. Сандгүй. Сандгүй. Мэдэхгүй. That was crazy. Чингис хаан аль хатандаа илүү их хайртай байсан бэ? А? Бөртөөш. Буруу. Үгүй нөгөө хоёр ихэр. Биш, биш. Хулан. Хулан зөв байна. За. Ялын ам аль аймагт байдаг вэ? Сандгүй. Байхгүй. Өмнө говь. Зөв. Вау. Өвөрхангай аймгийн төв. Биш аа, Өвөрхангай Архангай аймгийн төв. Тосон юм билээ. Мэдэхгүй шүү дээ. Байхгүй. Надад Цэцэрлэг билээ. Зөв байна. Шилийг юунаас гаргаад Цэцэрлэг юм уу? Зөв байна. Minecraft. Дуусаа. Цаг. Арай Чингис хаан хэндээ илүү хайртай байсан бэ? Энэ бүр bullshit асуулт байгаа сте. За боддоо Чингис хаан аль хатандаа илүү хайртай байсан бэ? Тэр боддоо энэ асуулт яг нөө нууц төвшин дээр л бичээстэй юм шиг байлээ. Тэгээ бодол би тэгээ бодож байгаа байхгүй дараа нь ингээд сууж байхдаа Чингис хаан аль хатандаа хайртай байсан бэ? Ингээд нөгөө Чингис хаан чинь бага хатан гэдэг чинь хамгийн сүүл шинээр авсан хатан байж таараа штэ. Тэнгүүтээ нөгөө яг нууц товчоо бичиж байхдаа за яг одоо яг бага хатнаа reach шаа. Бага хатандаа хамгийн хайртай байсан гэж нанаа шаачих. Яг л тийм болсон байгаа. Зөв надад нэг юм асуудал. Асуухгүй. Хой, манайхаа Энэ дээр та нар алуусаа. Энэ нэгсэн. Энэ бичиж байгаа юм уу? Үзэгчтэй. Яг ингээд үзэгчтэй зүгээр ингээ бид нар дүрмээ ойлгоогүй, дүрмээ ойлгоогүй сэрэг дахиад мэд хариултаа мэдж байгаа мөртлөө алдаад байна. Тэд нар тийм тэнэг хүмүүс биш шүү бид. Ер нь бол харин Үгүй аахаа угаасаа бид нар тэгэл хүмүүсийн тэнэг гэж ярьдаг байсан одоо яриулах юм болсон л шүү дээ. Жоохон энийг дахиад цаг яваад байхаар алдаад байгаа байхгүй. Миний Есүхэ мүсөхэ гэж шууд хүүхдийг нь эрэгтэй хүүхдийг нь эрэгтэй хүүхдийг нь эхнэр нь Монгол улсын нөгөө нэг юун дээр аймар Үндсэн хууль гэхдээ нэрийг 6 бүлэгтэй гэдэг. 6 бүлэгтэй юм уу? Йоо за би бүр та. Тэр аахаа тэгэл шившгээд тариал дуусна яах вэ? Аахаа бол хаахаа болсон. Аахайг бол дуурсах хэрэггүй. Ер нь эвлүүлгээс нь асуулт зүгээр байх гэж. Үнэ, хас зүгээр. хэлж байсан баг та. Одоо ингээд зурагтын ард ингээд 50 суугаад үзэж байгаа танд бол өө энэ одоо ийм юм чинь ямар тэнийг гэж бодно угаасаа заяа. Тэгэхдээ хажууч хүн яриул худлаач худлаач секунд яваад гэх юм бол мэддэг хэрнээ алдаж байгаа байхгүй. Ялангуяа хэрвээ та хүн үзэв тэр өнгөний юм дээр би угаасаа өнгийг мэдчихсэн. Тэгэхдээ яг чинь солиод хэлсэн би яаж мэдээ. А бодох хугацаатай байсан бол бас дажгүй таагаад явах байсан байх. Миний хэдээр уг нь намайг мэгээр эхэлсэн ямар амьтан байдгийг ингээд уг нь хөрх ингэж би өгöd байгаа байхгүй. Тэгээ яг ингээл мэ гэл бодонгуут Зүг аав наав. толгойд ингээл ямар ч юм орж ирэхгүй. Тэгэл цаг угаасаа хажууд яваадсан болохоор за хай. Ахаа юу? Ахаа. Хөгийн л юм боллоо дөө. Одоо онцгой юм боллоо ер нь. Тэр нөгөө нэг үндсэн хуулийн бүлэг дээр тилтрээд тэн дээр тилт авсан бохгүй юу? Баахан дойрч байгаа. Тэгээ яах вэ хүүгээ салгаж байсан чинь тэр царай алдсан нэг амьтан орж ирээд би тэр мэлхийг нь үн би Монгол чинь нэг реалити шоунд ороод би яг тэр одоо ингээд харахад би минийхээ гэж бичдэг мэлхий гэдэг бодож ирсэн. Юугаа ч утсан морь гээл аваа илаа. Тэгээ яг хэдхэн хоногийн өмнө Монгол улсын төв зэг хэдэн би мэднэ гээд өвөр хангай гэж хэлж ирсэн. Сая хэрүүл хийн байж нөгөө асуултаа авсан. Өмнө говь гээл аваа илаа, энэ камерны урд олон хүний урд би зөндөл гардаг л эвгүй л байдаг юм байна. Ер нь бол илгэн. Яа зэр бояад зүр скил issue дээр эхэллээ. За айж явж байхаар лайк дараарай. Лайк дараарай. Байрны бацаанууд мэндчилж байна. Сэсэр усаас гаралтай сэвсгэр цагаан цаасан дээр дурлаж бидсэн. Яа энэ зураг авалт бүр wild байсан. Шөнийн 12 цагт аймар шуургатай зөө. Тэгээд ингээ гал нөгөө утаа урдуур нь ороод ингээд мань хэд болонгуут утаанд нь сууцсан бүр ёо энэ бүр зүр болсон энэ зураг авалт бүр нэрээ гал тойроо суувал гоё юм даа гэж цогтоо ингээд тархиндаа бодсон байгаа шүү дээ. Ингээд нөгөө нэвтрүүлгийнхээ зохиолыг бичихдээ тэгээ тэрнийх нь төлөө ингээд бид нар энэ чинь даарж мараа маргааш нь хоолоо болоо бүр боо бас. Дугаар номер 1 юм шүү. Ганц хоёр мод шидчихээ хараа. 6 сарын 1-ний хамгийн гоё юм бага байхад ингээд аав чинь мөнгө өгдөг байсан те. Паркт сууж байгаа хуушуур иддэг байсан. 6 сарын 1 ч дойчруулах их юм тийм дөө тоглоомд дойчруулвал. Өш би ихтэй хараа бага байхдаа заяа. Багш ингээ юм бичүүлж байсан юм. Би ингээ нүд хорссон ингээ сууж. Яагаад чи юм жүжигчин болно гэж биччихсэн удаа байд юм байл ш надад. Би онгоцны жолооч болно гэж боддог байсан. Жолооч. Нисгэгч байхаа. Чи нэг ном уншдаг юм шиг ярдаад байгаа юм. Номын зохиолч шиг. Тэгээ адил шил мэлэн зохиол. Бага Би нүгсэнд бууралцсан. Компьютер тоглоом тоглодог байсан шүү дээ. Компьютер тоглоомдоо дуртай болохоор тэгээд хийдэг хүн л болно гэж боддог байсан. Тэгээд хийдэг хүн болох гэж байгаа. Тэгээд эцэст нь тэгээд тоглодог хүн юм яриад үлдсэн дээ. Багасаа хөгжимчин болцсон. Тэгээд хөгжимчнийг бол хөгжмийн удирдаач болно. Би чинь бүр сүйст хөгжмийн удирдаач ангид байсан юм шүү. Тэр нинжа л болно гэж боддог өсөө. Би бүр унтчаа босч ирсэн. Би нэг 30 минут унтчаа босч ирсэн чи бүр. Би юм ч болно гэж бодсон. Жоохон баг чи хүүхд болгоны дөрөв хувцастай хүүхдүүд гоё харагдаж тэгэл ямар ч зэг дөрөв хувцастай хүн болно гэж бодож ирсэн. Тэгэл инженер болсон. Тэгээ ажилласан жил нь болохоор тэгэл дандаа бизнес менежмент стратеги гэж явсаар байгаа. Тэгээ сүүлд КУЦ-ыг найруулж төгсөх шүү дээ. Оо. Уул бид нар ингээд аймар гоё юм яримаар байгаа хаа. Daаш салхи бид нарыг үнэхээр зовоож. Чимэл бол 5 настайгаас хойш жүжигчин болно гэж бодсон. Одоо ер нь жүжигчин болох уу? Болно шүү дээ. Баяр хүргэе. Баярлалаа. Баяр хүргэж байна шүү. Энэ Муухай тий. Чимэлийн жүжигчдийн карьераас нэлээд өндөр байж бас болно. Алах уу. Нартай бас бороотой, солонготой бас тунцоотой, болор туяагаар гялбаатай хайрын энэ өдөр. Гэ бүр салхи wild байсан энэ бүр энэ салхи бол бүр no joke байсан. Халаасандаа би хэвтэвч хамт яваа бүсгүй дээ хайраас өөр бэлэггүй. Зүгээр л миний хайрыг зөн саганд итгэсэн зөөлхөн даруй чамдаа би хайртай. Нэр яг энэ зураг авалтаас яг энэ хэсгийн зураг авалт бүр survival shit байсан тэхүү. Ингээ гурван давхар цамц өмссөн дээгүүрээ ажаал төмөрцөн байхад ингээд daarаа сууж байгаа юм чи. Тэгэнгүүтээ зүгээр ингээд салхинд ингээд галынхаа салхины доор сууцсан. Тэгээ ингээд зүгээр нүд рүү утаа ингээд зүгээр маргааш бөөнөрөө ингээд би бинээс ингээд утсан хяам нэртэй шээ. Миний хайрын дунд уярсан зөөлхөн даруй чамдаа би хайртай. Тэгээ гал тойрч сууснаар бол ерөнхийдөө тэр салхи бол миний Энэ нь маргааш нь бүх юм дууссаны дараа зүгээр миний сүнс бүр гараа явцсан байгаа сте. Би бүр Харал ядралт яг ирэх зураг авалтын дараах ядралтыг л зүгээр хар зөө. Өчигдөр өдөржингөө зураг аваад шөнө нь салхинд утаанд шарагдаад маргааш нь зураг авалж яваад тэнгүүтээ асрамжийн газар аваачиж нөгөө дугуйнуудаа өгчөөд хамгийн сүүлд нь сэтгэлээ авч байгаа байхгүй юу? Би бүр зүгээр л бүр ямар сүнсгүй байсан. Hello Того Чингисээ Охимогийн хүмүүс бүр wild на тийм ээ, бүгдийнх нь үс wild байсан. Сүнсийг аваадсан. Бас миний үсийг. Одоо надаас тэр чигтээ хэн шүүнэрч байна. Гал уу? Гал тойрч суухад их сайхан байсан. Салхинаас бусад нь бүр сайхан байсан шүү. Байгаль бид нарт зориулж одоо салхи агуултай ш, тийм ээ. Тэгээ яг гоё л байсан. Бас ойр тэгж гал мал түлээгүй тэгж. Яг гоё л байсан. Тэг vibe нь бол гоё байсан. Vibe нь яаж гоё байсан. Одоо орондоо орох чинь. Маргааш ялна. Өдөржингөө бас юу яасан болохоор тэмцээн уралдаанд ороод нэлээн алхаж малхаа явсан болохоор жоохон ядарч байна. Гэхдээ зүгээрээ. Тэгээ ер нь бас борлсон байлаа. Тэгээ ялахгүй байсан чи явахад тийм үстэй байдгаараа л хичээж авч. Хөөлнө гэж. Байдгаараа мөнгөний хөөлнө yes. Төсөөлж ирснээс хамаагүй бага мөнгө хожсон. Гэхдээ яг маргааш гэж өдөр байгаа. Тэгэхээр маргаашдаа илүү хичээгээд илүү их мөнгө хожих болно гэж амлаж байна. Юу ажил ажил завгүй явсаар байгаад нэг өдөр чинь сайхан гүйж хаяагаад агаарт гүйсэн чинь ямар сайхан юм. Аймар гоё. Actually so good. Ахиулж мөнгөний тоог ч гэсэн ахиулъя да. Тэгээд одоо 12 өнгөрцөн байна. Сайхан амраарай. Сайхан амраарай. Оо тэгээ энэ дээр чи би бас анаа өдөр чи өчигдөр шөнө нь 3 цагт бас сэрсэн байхгүй юу? Үүрээр. Үүрээр 3 цагт сэрээд тэгээд өдөр зураг авалт өдрийн 3 үед эхэлсэн. Тэгээд ер нь literally 21 цаг сэрээ явцсан байж байгаа тэр. Зуны 100 дээр хүлээлгэсээр зуны 100 дээр чи мань онццоо. Эхэлж байхад л сэрсэн. За сайн байцгаана уу? Өглөөний мэнд ингээ сайхан амарлаа. Агаарт ирээд нялга цохиуллаа. Жоохон хамгаалсан байна. Гэтэ зүгээрээ. Өглөөдөө хамгийн хурдан гардаг хоол бантай маань бид нар одоо гялс цайгаа уучаад тэгээд хоёр уралдаан тэмцээн байгаа. Бонус раунд, финал раунд. Эд мөнгө хүүлэгчид маань надаас бас хэдэн төгрөгийн садлах бүгдээр хамтдаа харцгаая. Дөрвөр нь бөөнөрөө хонж үзлээ гоё юм бэ. Ай гоё амарсан. За өглөө уул руу гарч гүйсэн айгу гоё илээ. Тэрэлж boarding school гэх сургууль дотор манай зураг авалтууд тэгээд дээрэс нь дотор өрөөнд бид нар хонж байгаа. Хоолунд идээд ингээд хонж хоноод ингээд нөгөө нэг та нарын хожоод байгаа мөнгнөөс чи хасагдаад байгаа шүү дээ манайхаан. Алин миний тэр baby shark-ыг аваад өгчөөч. Baby shark надад энэ waffle-тай аймар гоё таалагдлаа. Яагаад тэгэхээр яг энэ нэг зайрмаг идэж байгаа юм шиг айгу гоё юм бэлээ. Waffle-тай аймар. Хэди хэди гэж. Оо идэ идэ идэ. За ингээд мөнгө хүүлэгчид маань миний ард ирсэн байна. Тэгээ хүүлэх гэж байгаа мó хөлүүлэх гэж байгаа мó мэдэхгүй. Та 6 зургуулаа зогсож байгаад дээс эргэн заяа. Нэг удаа бүтэн эргэлтэн дээр заяа 50 мянган хожих боломжтой. Багтахгүй юм шүү. За мөрөн дээр. За та бүхэн заяа гурван удаа хийж үзэх боломж олгоё заяа. Баруун талаас ялаа. Гараа. Аймар хурдан байна. Яа. Чи манийг араас нь ингэж хийж байна уу? Яа. Сая мөрөндөө туслаа. Чи ингэж татах нь яаж байгаа? За хоёр дахь үзэл дараа гурван удаа үзэх боломж байгаа шүү. 3 2. Манайхаа. Жоохон наадах. Хөө байта. Ээ энэ хоёр хөлийн мөр иш нараа. Яг би удаан асаад. Жинигийн толгой бүр зүгээр байхгүй нэ. 3 2 Би хойноос бариад намайг. Явлаа. Нэг явлаа. Бонус раунд дээр 50 сая төгрөг хожлоо. Баяр хүргэе. Энэ яагаад ногоон харагдаад байгаа юм? Яах вэ тэгэл нөгөө гадаа зураг авалтыг чинь аймар хэцүү шттэ. Бодвол нөгөө энэ камерны өнгөнд л асуудал байгаа. Тэр бонус раунд бол угаасаа боломжгүй юм лээ. Тэр нэг үсэрсэн бол ер нь амжилт аз байсан. Илүү үсрэх байх гэж бодсон. Нэгээс илүү ингээд 2 3 мурав ч юм уу. Би ингээд дээшээ аймар ингэж үсэрдэг юм байлээ. Тэнгүүт миний яг энэ өвдөг ингээд нэг хүний бөгсийг нь цохих ч юм уу нурууг нь цохиод байгаа байхгүй. За энэ дээр одоо багийн ахлагч өөр гэж байх вэ хөр тэгэл. Өөрсдөө мэдээл үсэрч байна. Чагаа байхгүй харж л байгаа. За ингээ мөнгө хүүлэгчид маань үнэхээр мөнгө бол хүүлдэг байлээ. Магадгүй энэ багийн маань нэр нь хүндэтсэн байх гэж бодож байна. За хамгийн сүүлийн үе маань юу вэ гэхээр дээсэр бүгдээр эргүүлэн заяа. Та нар заяа бүр алдатлаа мөнгө цуглуулах боломжтой. Араасаа тойроо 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 үсрэх болгонд чинь 10,000 10,000 та нар хэд үсрэх юм бид нар мэдэхгүй. Унаж өгтлээ үсрэх. Сая бол эхний зураг явсан да. 10 Яна босоо. 아니 저 부드러운 자. 70, 80, 100. За нэг асуулт. За 100 мянга, 100 мянга. 110, 120, 130, 140. За 100 одоогийн байдлаар 130 мянган төгрөг цуглуулсан байна. 140, 50, 160, 170. Хоцорсон, хоцорсон, баатар хоцорсон. Өнжсөн. Асагцаа. Одоогийн байдлаар 170 мянган төгрөг хоцсон байна. Ганц гуйлт байна. За. Сүүлийн хоёр хүмүүст гүйх юм чи хоёр дээсний боломж өгчээч. Хоёр ингэ тойрох нэг боломж. 190, 210. За. Одоо хоёр. Тогтоогийн нүүдэлд байгаа нь За би хоёр те. Би хоёр, чи хоёр, чи. Нөө 200, зураглаач. 240, 250, 60, 70, Come on. 80, 90. Хоцорсон, хоцорсон, хоцорсон. Өө чи ороод орохоор байсан шүү. Түрүү би яг ингэж л хоцорсон. Тий. Ер нь бол Хоёулаа хоёр үлдэл гурвуулаа гурваар санаатайгаар биш. Үгүй сайн ихтэй мөнхүүш эргээд амжицсан байхгүй. Амжиад амжин та нарын зүгээр чадварын л асуудал байна. За би тэгээ зараг үүсгэж. Тэгээ за. За хурж морж заавал шүү. Энерги гоё хүүхдүүдийн төлөө зарцуулах гэж байгаадаа баяртай байна. Oh no. Юу болчихвоо? Тооцохгүй. Тооцохгүй ой. Сая албаар яг толгойг нь ороолгочлоо. За, slow motion харъя. За. Яа, маргаа. Ой. Яа. Энэ тоглоомыг та нар жоохон өндөр үнээр тоглол тоглол төмбөдөө усаа ёо. Нуруугаараа хэвтээ тойроод хоёр хөлөөрөө жийгээд усаа агаар дээр тогтооно. Энэ их аймар гоё тоглоом байлаа. Энийг нээрээ яг зуны хав халуун өдөр найзуудаараа явж чадаа энэ тоглоомыг бүр тоглох ёстой тоглоом байлаа. Илүү нэг оймс. Энэ бүр аймар гоё тоглоом байлаа. Яг үнэндээ. Ингээд сонсож байхад бол бид зургаа бол үнэхээр бүтэхгүй санагдаж байсан байхгүй юу? Бүгд яг тайлж дуусгах юм бол мөнгө хожиж 300 мянгаар оруулъя заяа нэг тоглолтыг. Та нар хөө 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 гурван удаа ялах юм бол 900 мянга. 500-аар орчих л. Энэ аймар гоё тоглоом байсан. Эсвэл бол. Эсвэл бол. Энэ ямар шижиг. Үгүй хувькаа энийг одоо түнжээ ирээ хөвсгөл мөвсөлж маань хаа нэг тийш явахад энийг тоглосон заяа яг халуун өдөр дээшээ гарч хөвчөө тоглосон энэ бүр нэгт фан хоёр сэрүүцүүд энэ бүр гоё тоглоом байлаа. Ирээн дээр 8 хийж байгаа юм шиг. Эсвэл байл гэж ой. Эхнийхээгээ ингээд давна штэ. Тэнгүүт төмпөн дээр бага хэмжээний ус нэмэгдэнэ. Эхлээд ингээд сонсож байхад бид нар ингээд эзээ ч бүтэхгүй санагдаж байсан. Тоглонгуут гайгүй юм бэлээ. Нэг иймэрхүү зарчимтай. Тэгвэл Яг нэг юм байгаа юм. Тэгвэл ингээ усаа нэмэх юм бол раундад ядаж 50 50 мянгаар үнэ нэмээ. За тэгээ ямар хямдхан юм бэ? Окей. Хой! Хой! Та нар хой! Юу ч нэмэхгүй байснаас дээр аа тийм санаа байгаагүй юм би. Хараад байгаа. Ямар муухай хүмүүс юм. За дээшээ. Яа, энэ яг асгарнаа яг. Яа! Яа, шууд 50-д орчлоо. За байж. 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 Үдээ дээшээ жийгээрээ хийсэн үү? За надаас эхлэе. Надаас эхлэе. Oh, this game was actually fun. 50 50 50. Тэгээ энийг гол нэрээс ингээ усын бүр ингээд цалинхаар дүүргэх хэрэгтэй байлээ. За одоо ах юм аа. Оо болж өсөөд байна штэ. Юу Баатараагаас чи гуйр хараад эхэллээ. Ой, хүн дээрээ За Ой, хүлээ авах хоёр хөлөө шүү. Зэрэг аваад тайлчмаар юм шүү. Хажуугаар нэг нэг. Ээ чадсан. Баяр хүргэе.. Халдраад. За надаас эхлэе. Ой. Ой, бэжи. Яг цалигсан үедээ л фан юм байна тоглоом бол. Эхэндээ бид нар айгаад байсан, яг дүүр уус л яг гоё байсан байл. Шимээ тэрэгтэй. Нүүрэн дээр нь оймсон шаж. Амруу нарыг орлоо. Наад шимэдэж чи. Миний угаасаа. Биш биш. Миний жигэрээ. Би чи. За тайлаа. Би яасан яагаад яагаад яа 50 50 50. Миний хөл хүрэхгүй байна. Миний хөл хүрэхгүй байна. Баяр хүргэе, баяр хүргэе. За одоо болио хэдүүлээ. За одоо сүүлийн үе шүү дээ. За. За this is good. За за. За бөмбөшөөс эхэлье. Эхэллээ. Эхэллээ шүү. Тайлчлээ шүү дээ. Энэ бол тоглолт тоглоом байлаа. Энэ бол гоё тоглоом байлаа. Би бараг ичээ. Унаад байвал Яа надад Би тайлсан байгаа. Одоо энэ дээр ингээд ардаа энэ шимээлийн хөдөлмөр хүрэхгүй заримдаа би ингээд хүрэх шаардлагагүй аймар сонин юм байлээ. Энийг яг дөрвөн талд нь дөрвөн хүн заяа. Яг дөрвөн хүн ингэж хэвтүүлээл тоглоод бүр тэ бүр шок. Нэг нь заавал нэг хөлөө чийжээж хоёр дахь хөлнийхөө оймсыг тайлахаар тоглох хэрэгтэй байдаг. Хэрвээ хоёр хөлөө авлаа шууд нэг тэр нь унахаар ихээр тэгж тоглох хэрэгтэй санагдсан. Яа. Чиний гурлаараа яа. Яа. Энэ яг яаж байгаа юм бэ? Юу бодож хөлөө авах уу? Өөр дээр нь ус асгарвал өөр лүүгээ асгахгүйгээр цааш нь түлхэх байхад зарим хүмүүс бол эсрэгээр над дээр шаа. Би нийцийн мөчт класс байсан шүү дээ. Яг жиний дээр унахчихсан. Жоохон давуул шидсэн тул нүүрэн дээр нь унаагүй тэхүү. Аралта би манай хөлийн кист мистээр. Бүгд тайзан шүү. Бүгд тайзан. Сая төпөн нүүрэн дээр нь унасан бол я боддоо та нар хамаргүй шүү дээ. Намайг болохоор хөлөө авснаас болоод төмпөнтэй бас над дээр унсан гэж яриад байгаа хүмүүс. Би бол тэрэнд итгэхгүй байна. Кино задлах юм уу? Ох юм аа юм уу? Тэр хоёрын нэг л гэж бодож байна. Тэгээ ямар ч тач би гэс үзмээр байгаа бичлэгээ. Хүн түлхсэн үү? Тэрийг одоо хүртэл бас бичлэгийг үзмээр байгаа. Яг үнэндээ манай бүгдээрээ яг жиний дээр хэн одоо бас өөрөө юу эсвэл ингээ хүннээс холбоотой юу гэдэг бас мэдмээр байгаа. Тэгээ Баатара түлхсэн байж магадгүй л гэдэг байгаа. Гэтэ энэ юу гаас тэ ингээд 6 хүн болохоор гайгүй хөлөө ингээд татчаад байгаа. 4 хүн байвал сая шиг хөлөө татж байгаа хүн дээр шууд ус унна штэ. 6 болохоор овоо ингээд тогтчих жоох байхгүй хоёр талаас нь өөр хоёр хүн түшээд. BTS аварсан л гэдэг байгаа. Манайхан айгүй олон юм яриад байгаа юм. Тэгээд үзчихийж л боллоо. Хуянтай усанд миний хөл хүрээгүй шүү дээ. Яг дараа нь яг шидэгдсэн байвал албаа гэхгүй. Кино задлаахын ингээл хөл орж ирээл яг шидэгдсэн байх гэж бодож байна. Би бол нэг буруутай хүн биш ээ. Би Нэмэгс бас амжихгүй байсан юм шиг л. Зэгээгүй. Миний хөл яаж хүрэх юм би чинь намхан. Гол нь нөгөө нэг манай Ялчвал задлангийн ах анаа хоёрлж ийсэн л байна л та. Угаасаа та нар яг өөр дээр чи ус асгарвал чи хоёр л сонголт байгаа шүү дээ. Хөлөө татаж өөр дээр унгаах уу? Хөлөө чийж нөгөө талын хүн дээр унгаах уу? Гол нь нөгөө нэг манай Жини маань ингээд хөлөө шууд авчиж байгаа байхгүй. Тэгэнгүүт хүмүүс сандралтангуудаа нөгөө баланс тогтвортой байдал алдагдаж байгаа байхгүй. Хүний дээр тэр төмөр муухай бод. Гэхдээ энэ Аниагийн хөл хүрсэн юм уу? Гол нь За, энэ дээр бол хүрсэн байна. Тэрнээс хойш бол хүрээгүй юм байна. Гол нь нөгөө нэг манай Жини маань ингээд хөлөө шууд авчиж байгаа байхгүй. Тэгэнгүүт хүмүүс сандралтангуудаа нөгөө баланс тогтвортой байдал алдагдаж байгаа байхгүй. Хүний дээр тэр төмөр муухай боодог хийдэг төмпөг унах уу гэхээс айж одоо хол нэлээд цааш унагаж байгаа шүү дээ. Тэгээ яг юм болгонд бас золиос байгаа. Нэг аймар төмпөн гэж тэр чинь будааг шагчны бүр төмөр ийм том нөгөө нэг порцийн хоолны том будааг шагчны төмөр шүү дээ. Ийм зузаан. Сайхан аймар зузаан байсан. Тогоо шиг. Тэр мэрэгээр бол сум мом нэвтрэхгүй тэр. Тэр тоглоомыг 100 мун ер нь бол найзуудтай хөдөө гадаад явбал ер нь бол тогломоор тоглоом байлээ. Тэр тоглоом бол одоо ер нь трендлэх энийг үзсэн хүн болгон бараг хөдөө гарахдаа хийж үзэх байх. Ер нь бол хамаг шагналын сангийн маань босгосон шүү. За, мөнгө авсаа баяр хүргэе. Байрны хүүхдүүд шоуны маань яг гоё бүх тэмцээнүүд дууслаа. Одоо бүгдээрээ хамгийн чухал ажил болох явж хүүхдүүдэд баярлуул. За, ингээ бид бүхэн маань ингээд гоё хүүхдүүдэд дугуйгаа сонгохоор ирсэн байна. За, ингээ манай оролцогч нар маань нийлээд нийт бол 3 сая 430 мянган төгрөг хожсон юм байна. За, энэ хар ногоон хоёр дугуй сонгож байна. Харыг яагаад сонгож байгаа вэ гэхлээр эрэгтэй хүүхдүүд нь ногоон нэг хэр эмэгтэй хүүхдүүдэд арай зүгээр юм болов уу гэж. За, энэ хоёрыг ингээд сонголоо. 8-аас 10 насны хүүхдүүдэд зориулж хоёр дугуй. Би томчуудад зориулаад сонгож идэв. Гоё зөөлхөн. За, нэг энэ гоё юм уу? Тий, за би энэ хоёрыг. За, энэ хоёрыг авчир. Эрэгтэй ч байж болно, эмэгтэй ч байж болно. Тэгээ энэ хоёрыг сонголоо би. Оо. Энэ ягааныг хэдтэй хүүхэд унах уу? Хоёр ягааныг аваад авсан дугуйгаа тестэлж үзэж байна. 1 2 3 4. За, та хоёрын дөрөв энэ шүү. За. Шимэл энэ юм уу? Аха. За, нэг нь. За, энийг сонгоё. За, окей. Оохоо. Чинь үү? Би ийм завсрын хүнд хайртай. Гэхдээ нэр нь гэсэн тэнцээ байгаа бүх хүүхдүүд дугуй өмөр байна. Хүн 12 шиг дугуйгаас авч чадлаа. Манаас эндхийн нөгөө нэг эзэн маань бас ингээд яг нийт ингээд дүн бодох юм бол бараг 4-5 сая болж байгаа байхгүй юу. Тэгвэл яг та нарын хожсон 4 сая биш 3 сая 430 мянганд бол ингээд тааруулаад энэ 12 дугуйгаа ав гэж. Энд нэ. За, тэгээд явж хүүхдүүдэд Энэ дээр сая дөрөв хямдруулж өгсөн шүү дээ. Энэ дугуй авдаг ер нь зөв санаа байсан. Энэ W санаа байсан. Яг мөнгийг өгчих юм бол юу гэдгийг ямар ч байдлаар бэлэн мөнгө байх юм бол бас те дундаас нь хэн нэгэн шавшигдуулчих магадгүй гэж бид нар шууд ингээд шууд юу гэдгийг эд материал хүүхдүүд юу хамгийн гоё байх вэ? Тэгээ ярьсан чинь эдний хоёр дугуй байгаа, хоёр дугуйн дээр булаацалдаад байгаа гэж сонсоод тэгээд 12 дугуй авсан. За, сайн байцгаана уу. Тэгээ манай зургаа ингээд тоглоом тоглоод тэгээ мөнгө хожигод хожсон мөнгөө яах вэ гэнгүүт манайхан хүүхдийн баяр болж байгаа болохоор те гоё хүүхдүүд баярлуулъя гээд дугуй худалдаж аваад өгчий гэсээ замаараа ах эгч нарын сайн Тийм, хамгийн том нь юм шиг үлээ. Дэлгүүрээс гоё цоо шинэ дугуй авсан байгаа. 7 шиг дугуй байгаа. Уул нь 12-ыг авсан. Гэхдээ нөгөө 5 шиг дугуй нөгөө нэг яг цэцэрлэгийн хүүхдүүдийн насных болохоор тийм жижигхэн дугуйнууд байгаа даа байхгүй юу. 7 дугуйг заяа та нар яг гоё өрөө өрөөндөө нэг нэгээрээ авах нь байна. Тэгээ блөрцөн байгаа нь угаасаа зөв зөв. Угаасаа зөрүүд ингээд л нэг юм хүүхдүүд харуулаад ингээд нэг юм сонин царайг нь харуулахаар онцгүйгээд тэгээд өөрсдөө цаана гараад хүүхдүүдээ ингээд цааш нь харуулдаг байдлаа цогтоо авъя гэж цогтоогийн шийдэл. За, манай охидууд эхлээд дуугаа сонгочих. Тэр ногоон гоё байгаа манай агстай. Дуугаа авсангууд нь дуугаа тийшээ тавиад ийшээ суучих манайхаа. Дандаа цаанаас нь ардаас нь авсан дүрс байгаа сте. Сайн уу? Сайн уу цгаа? Сайн байцгаана уу. Жоох юм би. Хөл хүүхдүүдээ ямар Одоо 100 болохоор зуслан руугаа гэлөө. Зуслан дээр гараад очиод гоё унах дугуйг Тэгээ бүр нь жоох хүүхдүүд хараад цогтоогийн царай аймар сонир. Бодож байгаад нэг дугуйг сонгочих манайхаа. Цогтоогийн нөгөө хүүхэдтэй чацсан хүүхдүүд ингээ байгаад болохоор. Яг шүү. Дугуйнуудаа болонгууд Тэнгэр плазаг хажууд нь дэлгүүрээс. Багштай хэлж байгаа цаг заваараа гоё юуныхаа цэцэрлэгийнхаа хажуугараас хаяадаа энэ дугуйгаа гоё унаад тоглоорой заа юу. Хамгийн гол нь машин замаар унаж болохгүй шүү дээ те аюултай те. Та нар хэдэн настай? Тэгээд анзаарснаар яа гэх юм бэ лээ яг ингээд хүүхдүүд бид бүгдийг танихгүй те кино тоглож ирсэн нөгөө зурагтаар гардгаар нь цогтоо мөнхөш хоёрыг таньдаг. Тэгээд YouTube хийдэг маань тэгээд бүгдийг таньдаг юм байлээ. 5. Маа чи хэдтэй? Дөрөв настай. Өө хөөрхийн ага нэний дээшээ гаргаад өг. Тийм байл юм байлээ. Агаа надад нэг гоё амттай сүү өгнө за юу. Тэгээ сүүгээ аваад анги руугаа очих үед тэгэхээр гадаа жоохон сэрүүхэн байна те. Энэ ингээ та нарын үздэг нөгөө нэг baby shark байгаа сте. Энийг бас агаа энээ нар та нарт өгөөрэй явуулсан шүү за юу. Нэг ч өсөж. Дөрвөн настай ханиагаадсан шүү. Чи одоо болох юм болоо. Жоохон амдаа байлгаж байгаа дуу. За Дэгдэхэ бүлгийн юу энэ штэ? Дугуй. За Дэгдэхэ бүлгийнхээ наашаараа тэд дугуйгаа авчих. Танай ангийн дугуй шүү за юу. Дэлзүүхаа энэ үү? Дэлзүүхаанууд энийг аваарай за юу. За бүжгийнхээ арай хамгийн том дугуйг авах нь та. Болгоомжтой унаарай за юу. За янзаг энийг авах юм уу? Янзгийнхаа. За энэ танай юу шүү за юу. Тэгээ бүр нэг жоохон хүүхдээсэн хоёртой гуравтай шахуу ч юм уу. Хоёр нас жоохон гарантай. Тэгээ цогтоо ч нь өөрөө цогтоогийн хүүхэд ч одоо дөрөв хүрч байгаа гурав гарантай. Өмнөхдөр нэг цогтоо гайгүй байснаа яг энэ жоохон хүүхдүүд очсноо цогтоогийн царай бүр аймар эмоцоо гаргаал бондо дугуйгаа унаал. Тойроо тэрийг харах аймар гоё байсан. Дахиж ер нь бол stream дээр ч гэсэн хандив stream хийх сэтэл төрсөн тэгээд. Өмнө нь ерөөсөө авч байгаагүй мэдрэмж байсан. Юу ярихаа мэдэхгүй ч юм уу ингээд тиймэрхүү байсан ч гэсэндээ ингээд нэг тийм гоё мэдрэмж бол байсан. Чадвал тэгэл бүгдэнд нь л өгмөр гэсэн нэр гэсэн. Асрамжийн газар анх удаа очиж үзсэн. Тэр нөгөө багчуудтай асрамжийн газар дээр очих бол бүр яг үнэндээ бол аймар хэцүү байсан. Тэгээд манайхан бүгдээрээ л аймар гэнэт аймар дуугүй болчихсон. Тэгээ угаасаа цаанаасаа л хамгийн бага хүүхдийг харахаар бүр ингээ цаанаасаа хэцүү санагдаад байгаа юм чинь тэр нэг жоохон нэг 3 билүү нэг 2 настай хүүхэд байж байгааг нь харахаар л бүр ингээл сэтгэл ингээл хоолой зангираал ингээл. Тэгээ би бүр аймар тэртсэн. Би ингээ хүүхдүүд рүү харангуут жоохон ингээд emotional болоод тэгээ би нэг аймар харахгүй байхыг хичээгээд ч юм ингээд нэг л ингээд аймар хэцүү байсан яагаад ч юм. Дугуй өгж байгаадаа баяртай. Тэгээ нэг талаар бас гунигтай юм уу. Тэгэл бас ингээл бас дотор нэг сонин санагдал тийм. Манай бус ч гэсэн тийм бодогдчихсан баг. Яг хүүхэд насны хувьд дугуй гэдэг бол өөрөө маш гоё зүйл. Яг дурсамж гэдэг утгаараа за тэгээ 100 цаг болж байгаа дулаарж байгаа тэр хүүхдүүд бас нэг арай нэг үлдэцтэй биетэй юм болов гээд Дугуйны санаа 100 санаас миний хувьд нэг ойролцоогоор нэг 6-аас 10 хүүхдийн дунд нэг дугуй авчиж өгсөн. Бид нар бол баярлалаа гэдэг бас зөндөө олон хэлсэн. Тэгээд ер нь бол яг гоё тэр хүүхдийн нэг юм өрөөнд нэг 6-аас 10 хүүхэдтэй өрөөнүүдээс тэгээд дунджаар нэг 8 хүүхдийн дунд нэг дугуй авчиж өгсөн. Тэр болдгоо бүгдэнд нь авчиж өгшүүл. Тэгээ нэг 60 дугуй байхад бол бараг бүгд тэр унчаар юм бэл. Гоё контент болжээ. Эвлүүлгийн тийм үзег байсан. Гоё ч. Ой. Тэр бичлэг дуусчихлаа шүү дээ. 15% нь чам шиг юм шиг дуустал үзсэн гэж бодлоо. Тэд нар 15% нь зориулаад би ийчээ видео мэдээлээ. Чам таалагдчих найз. Bye. Сэтгэл зүрхэн өгмөр.